Splitting гэж юу вэ? Bull token-оор хэрхэн мөнгө олох вэ? Энэ нь чухал видеод бол дуустал нь үзнэ үү? Splitting нь хэрэглэгчдэд smart wallet хэтэвчтэрэ криптовалютаар шагнал үүрдэх боломжийг олгодог. Шагнал авах хүсэлтийг 24 цагт нэг удаа гаргаж болно. Шагнал таны крипто хэтэвчний хаягт орох бөгөөд түүнийг шууд ашиглаж болно. Splitting-ийг дэлхийд даяар манай сая-сая хэрэглэгч амжилттай ашиглаж байна. Тус технологи нь хүмүүст өндөр үнэтэй танд төхөөрөмжийн шаардлагагүйгээр блокчейний тухай гүнзгий мэдлэггүйгээр ашиг олох боломжийг олгодог. Splitting-ийг удирдахад ухаалаг гаруудтай байхад л хангалттай. Splitting-ийг хэрхэн эхлүүлэх вэ? Алхам алхмын төлөвлөгөө. Бүх зүйл энгийн. Юуны өмнө та крипто хэтэвчэндээ bull token-тай байх ёстой. Цаашлаад хэтэвчэндээ split гэрээ байгуулж, токеноо дор хаяж 24 цагаар зарцаах хэрэгтэй. Эхний шагнал авах хүсэлтийг 24 цагийн дараа гаргаж болно. Шагнал авах хүсэлт гаргасны дараа эсрэг тоолтын шинэ тоолго нэгдэж, цаашид 24 цаг тутамд насан туршдаа өдөр тутмын шагнал авах боломжтой болно. Криптовалютаар авсан шагналаа яах вэ? Splitting-ийн төлөө авсан криптовалютыг төрөл бүрийн аргаар хөрөнгө болгож болно. Бирж дээр эсвэл дотоод солилцогч дээр зарад фиатаар гаргаж авах. Удахгүй хөрвүүлээд дебит крипто карт руу шилжүүлж дэлхийн бараг бүх усад зарцуулах. Дотоод маркетплейс дээр бит бараа худалдаж авахд ашиглах. Спот арилжаа хийх. Хөшүүрэгтэй фьючерс арилжаа хийх. Тогломын экосистемд ашиглах. Эсвэл шинэ сплит гэрээ байгуулж, ирээдүйд хүртэх урамшууллын хэмжээгээ үргэлжлүүлэн өсгөх. Splitting яаж ажилладаг вэ? Split token бас хангууд. Splitting нь хөрөнгө чадрын санд суурилдаг. Энэ бол хаалттай бөгөөд өөрийгөө дэмждэг төвлөрсөн бус систем юм. Ерөнхийдөө хөрөнгө чадрын сан гэдэг нь криптовалютын том хитвч юм. Түүнд хэдэн 10 жилээр зарцаасан криптовалютууд байрладаг. Энэ хитвч нь төвлөрсөн бус буюу эзэнгүй юм. Энэ нь зөвхөн блокчейнд хамаарагддаг бөгөөд зөвхөн блокчейн дансанд нь хадгалагдаж буй токеныг өдөртөн зарцуулах боломжтой. Блокчейн нь ухаалаг гэрээний нарийн дүрмийн дагуу урамшуулл олгодог. Ухаалаг гэрээнд алгоритмын дагуу зах зээл дээр хөрөнгө чадрыг нэмэгдүүлсэн хэрэглэгчийг шагнах дүрэм бий. Урамшуулл эзэмших хэрхийг split гэх тусгай хэсгээр тодорхойлно. Split гэдэг нь хэрэглэгчийн шагнал хүрдэг эрхийг тодорхойлох цорын ганц үүрэгтэй токены төрөл юм. Өдөр бүр санд тодорхой хэмжээний криптовалют хуваарилдаг бөгөөд энэ хэмжээг оролцогчдын зарцаасан split токены нийт тоонд хуваадаг. Хэрэглэгч хэдий ч нэ олон сплиттэй байна, төдий ч нэ шагнал нь өндөр байна. Сплит тус бүрд блокчейн өдөр бүр байгуулсан ухаалаг гэрээний дагуу урамшуулал тооцоолдог. Тус урамшуулал нь цаг хугацааны хувьд хязгааргүй байдаг. Токеныг өнөөдрийн split token эзэмшигчдийн хүүхдүүд ба ач зээ нар хүртэж болно. Сангийн оролцогчдын дунд урамшууллыг хэрхэн хуваарилдаг вэ? Хуваарлагдах урамшууллын хэмжээ split-ийг хэтвчэн зарцаасан хугацаа ба халвингийн хугацаанаас хамаардаг. Халвинг гэдэг нь ultimate token-ы зах зээлд гарах нийлүүлэлтийг байнга хоёр дахин багасгах үйл явц юм. Халвингийн үндсэн зорилго нь гарах шин токены тоог бууруулах замаар криптовалютын инфляцийг барих юм. Одоогийн байдлаар сан тутамд өдөр бүр 5 хүртэл токеныг оролцогчдын дунд байгаа сплитийн тоотой пропорционалаар хуваарилдаг. Тус дүнг оролцогчдын нийт сплит токен тоонд хуваадаг. Гарсан дүнг тухайн хэрэглэгчд байгаа сплит токены тоогоор үржүүлдэг. Эцсийн дунд урамшууллын тооцоолсон хэмжээний мөрт харагдана. Англиар My Estimated Reward. Дараагийн халвингийн дараа энэ хэмжээ нь хоёр дахин буурч, үргэлжлүүлэн буурсаар байх болно. Энэ нь урамшууллын хэмжээ мөн буурна гэсэн үг юм. Тиймээс санд аль болох эрт нэгдэх хэрэгтэй. Эрчимтэй өсөж буй блокчейн салбарын нэг хэсэг болоорой. Сплитингийн тусламжтайгаар урамшуулл хүрдэж эхлээд, криптовалютын зах зээлд амжилт гарахын тулд Battle Bulls тоглоомыг сонгосон олон сая хэрэглэгчтэй нэгдэрэй.